Alma Salsa, desde Córdoba. За бүгд сайн байна уу? Өнөөдрийн влогийг би өнөөд ганцаараа влог юм. Өнөөдрийн бичлэгийг би ганцаараа. Өнөөдөр би таарт билэг ирсэн. Тэрүүгээ яагаад би камера харахаар ингэж хэлэх болов? Чанлаг хайцан гэвэл штэ. Мэлт. Хэдүүлээ өнөөдөр анбокс юм шиг ийнэ. Амтсангийн цэцэг ирсэн. Oh my god. Амбоксын эхлэ. Би харахгүй шүү. Чалбас. Хаяал гой санаа гаргахгүй. Хаяал гой санаа. Билэг ирсэн. Unboxing хийхтэй. Дураараа амтлах юм. Дураараа амтлаад өгье гэд хэлсэн байгаа. За, миний гоё цэцгэн гэсэн мэт л ногоо өнгөтэй. Би анх удаа л ийм амттай баглаач үзчихэ. Амт бич. Би гэхдээ энэ хайрцгийн нэмэр болох юм. Чи ягаад аа гэдэг. Би нүрэ батсан болох юм аялаад байна. Тэнийг жоохон харагдахгүй байна уу да? Үй зүгээрээ. За, эхлээ баглаагаа задлагдаг байгаа хамгийн түрүүнд. Oh my gosh. Unboxing шүү дээ. Тэр хамгийн анхны амттантай unboxing. Би хурдан хэлмээр байна. Задарчлаа. Тэр яах юм бэ? Наадхаа задлж яах юм. Задарчлаа. Тэр задлж яах юм. Задрахгүй шүү. Угаасаа онгорхоо гомдлоод ингэж байгаа л идэв. Өчтөхөө. За чи юм хүрхэн. Би энэ дандаа та амттангууд юм болов уу гэсэн чинь. Юу вэ? Талхараа хараа. Юу? Аа. Бох. Нүрэ хамгийн багтай юм. Та нар яаж мэдвэ гэдэг. Бага зарим шиг юм би. Яа, энэ их гэдэгт би яг сайн бодлоо. Бэтрэт хараа. Энийг ихтэй хөлдөө гэдэг үл айгуу гоё хаа. Би нэг юм гоё юм таа гэсэнгүй. Би бүр энэ амттангуу дондад гижиг гэж хамаг дуртайсэн. Ямар юм. Гижигийг бодоо алхдаг шүү. Гижиг гэж юм. Нэг гоё бас чихрээ би юу байж шít. Муу гоё гоё. Тийм бай. Дүүхэн. Амар зүйл юм тий. Амар нь чухал. Амийн хийжсэн баг хамгийн гоё үрлээтэй байна. Үрлээт биш л тий. Харин тий үрлээт биш л тий. Юу гэх юм мэдэхгүй учраас тий тхүүлээ тий гэж хэлээ тий. Олаалаа гэдэг нь хэлтэй юм байна. Олаалаа. Үлсэн үед үнэхээр гоё юм байна. Тэр манд явж байхдаа. Тэмэр чихэр үлсэн үед айгүй гоё учраас тий. Тий нэг юм ээ. Нэг эзэн чихний дүү. Үгүй ээ. Тий л дараа тийвш. Энэ хоёр үнэхээр наатай. Айл. Ахаа. Энэ надад яг юм бол ийм юм заяа. Чигмэг. Амтч үзтээ. Үзтээ гэж хоёрстой л хитээ тий. Тэр нэг нэг амар зөөлхөн голтой зөөлхөн дий тэр их гэж бодох юм. Тийм бай. Шоколадтай. Өксирийн зэрэг дандаа бүгдээрээ айгүй гоё зөөлхөн юм байна. За. Энэ цай бо амар гоё зөөлхөн биш. Үрлээр хийдэг бол оо хэвэн моор гэдэг юм. Хэвэн моор. Хэвэн моор гэдэг нь би нэг жоохон даа нэг цагаансаар хэвэн боо ингэ зарч байгаа торт гэж үзсэн. Гэсэн чинь болтгүй л. Гэтэ гоё хийдэг хүмүүс байдаг л. Хөөе болตก. Дээрээ юм шоколадтай юм байна. Харж гин үү? Харж гин үү? Харж гин үү чи? Гоё штеп. Баргээсээ мар юм шүү. Гээсээ мар чи. Unboxing. Хэрэгцээнд ихэрсэн нөгөө зарим нь амар гатуу байдаг шүү дээ. Тийм биш. Одоо чи өмнө эзэн тэрхнийх амар мэддэггүй байсан болохоо мэдэхгүй байх л та. Би одоо миний баян гавдаг кола дээр эзэн тэрхэр шүү дээ. Тэр жоохон гатуу байгаа дээ шүү дээ. Эзэн тэрхэр тийм. Наад хай. За тэг чинь тэгээ. Тийм ба. Миний баян. Импортоос санал сорж ирдэг. Хараа.
Зааж одоо энийг анханаас хатгалаа. Энэ хүмүүс нэ. Би энийг хатгалж үзэхэд хүлээ. Мэн. Төв хараач нүгөрөөд. Ямар нэ. Одоо юм гоё юм бэ. Үе. Гэтэл тэр юм яг эднэр бол тань хинхэн ингээд давхцаад явчихжээ гэдэг тэр хамгийн их хэлсэн. Юм сникс. Аа мэд таахгүй юм сникс зүгс эднэр. Наа. Би нэг авч үзэг юм шүү дээ. Гоё юм байна. Багтаа даваа цайхаа. Харин бох юм шүү. Харин бох. Энэ ногоон дотор ч гэсэн бох байна. За би энэ надад чи наад хавсаа. Тэ бохоо байна. Наа чин урт энэ жижиг юм байна шүү дээ. Бая. Хараа тий даа. Үгүй ээ. Тэнцүүлээд үү. Үгүй ээ. Үгүй. Маа яа гэх вэ? Таах таа юм зүгээр үзээд хэл таа. Оо яг л. Дураар амталт гэж юм дураар амталт. Йоо. Тэгвэл би зэгцэн чихэр юм. Их юм анхаад бүр ингэ гэж юм. Нэр энэ болохоор баугаат байна. Сайнх үлдтэй. Баугаат. Сайн. Метро. Йоо, ихдээ би бүгдийг нээж чадахгүй юм байна. Хойд ингэж дуусахгүй. А ингээд битээ ирэгдэж барахгүй болсон тул. За, манай цэнхэр баглаа дотор бол иймэр бого юм надад байна. Чинээстэ ганц хайртай юмнууд ирсэн юм шүү дээ. Чи ямар хөөрхөн апроч их зүтс. Апроч биш хөө. Хавчаар. Ча. За, за, за. За, за манайха ингэж тэр амбокс хийгээд үзлээ. Ийм их гоё бэлэгнүүд явуулсан. Баярлаа. Юу гэж? Ноо юу гэдэг юм? Самартай юм уу нэг юу гэдэг юм? Аа, тийм баха. Өнөөхөө энэ нь юу гэдэг юм? Задалтай арайч энийг. Нэг волко гэдэг шоколадыг задалж байгаа юм шиг санагдлаа. Волко л үү? Мэдгүй. Нүг яагаад кинон дээр гардаг шүү дээ. Хүү амар үнэтэй шоколад. Аа, тийм шүү дээ. Нэг хиний шоколадны бол тэр гардаг. Аа, юм шүү дээ. Оо, нэрэ. Аа, маш баг навч байгаа юм биш үү? Навч. Хөөхтэй юм шүү. Магадгүй. Ямар вэ? Гай. Амстаа. Энэ дундаа авах гэдэг нь юу юм бэ? Гай. За ийм үү? Ханаад бичээ. Ой, яа гай. Банаа дуртай шүү. За нэг бохогч хамаа зөвшөлт. Харин тэгье. Амраа. Бохогч. Бас өөр. Тэгтэйг гоё зөөлхөн гатай юм. Оо, тийм шүү тарай. Хм? Би гаата бохогч ажил чаддгүй шүү дээ. Тэгсэн чи ажиллаад байдаг. Харин гаата биш. Гаа юм бэ? Гаа жоохон байна. Тэгтээ айгүй гоё. Нэг тонгийн тааруулагдчих гоё байл шүү дээ. Навчтай юм. Энэ яг гоё нэ. Экспериментийг бүр байхгүй болгох гэж байгаа юм. За за. Тэр ийм бичлэгтэй хамтайсанд баярлаа. Нэг гоё үг хэлээд дуусгачихаа. Дахиад дамбагцын залмаар байна. Магадгүй дахиад явуулаа. Ингээд тест бүлийг олсон. Тэр бүгэн дэхэндээ. Бүгэн. Дахиад баярлаа. Тэгээд бид хоёрыг дэмждэг бүхэнс таатай шүү гэж хэлмээр байна. А? Nadie como tú, porque no hay nadie como tú.